Хайртай аав гэрэлт оддоо, хайртай хүүхдүүд болон бэрээс нь төрсөн өдрийн төгс өдөр халуун баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэглэснийг нь зориулан уламжлалгаар аавраа залгаж байгаа. Байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан зусч байна уу та? Аа, сайхан. Сайхан гэрэлт одоох мөн үү? Гэрэлт одоох мөн үү? Аа, мөн байна. За, тандаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр урьдчилан хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, шинэ сарын эхэн 7 сарын 1, за мөн дэлгэр сайхан зуны дунд сарын ширийн 6-ны бэлэг эрүүл өдрөөр хүмүүн биеийг улам мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр нь тохиож байгаа тандаа төрсөн өдрийн баярын мэндийг нарт хорвоод ирсэн нандин сайхан баяр насан баярын мэндийг хүргэе. Тэгээд гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Аа, хүмүүс явуулсан байх гэж бодож байна. За, аавын тухай шүлэг тийм олон байдаггүй ч ачлалт энэ хүний сайхныг алагхан хорвоо өрөн хэлжигдэг болохоор тэр биз ээ. Амьдралд биднийг энэ түшиж явахдаа ганц ч удаа өвдөж байгаа нь харагддаггүй билээ. Хайрлах сайхан үрстэй болохоор та минь баян, хайрлуулах сайхан аавтай болохоор бид дэндүү жаргалтай. Хайртай аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Өглөө мандах нар шиг, өөдөн ассан гал шиг, өрх гэрийн тэргүүн өөдрөг үзэлтэй аав минь ээ. Айл гэрийн эзэн амгалан тайван ноён нуруу агт мордын хань адууны хийморьтой аав минь. Дэндүү сайхан заяа дулаан нөмөртэй уул дэргэдэх бүгдэнд хийсэн дэлхийн дайтай нар уул тандаа нартад ирсэн баяр өдрийн мэндийг хүргэе. Эрүүлэн саруул сайхан инх явж мөнх жаргаж урт удаан насалж урт удаан өрс бидэндээ сургаалан хайрлаарай. Таньдаа хайртай шүү. Таныхаа үргэлжлэл болсон хүүхдүүд болох хоёр сайхан хүү нэг охин бэрээс нь гэсэн хүндэтгэл бэлэг танд минь ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд танил торгон мөч болвол дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийн үгийг энэ мөчид сонсъё. За, тэгээд одоо хүүхдүүддээ маш их баярлалаа. Тэгээд миний хүүхдүүд эрүүл саруул байж, ажил үйлсээ өөдөө дэшээ байж, за улс эх орондоо тэгээд хий бүтээгээрэй гэж хэлэх байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд дэлгэр сэтгэл таавдаа дэндүү сайхан нэг уран бүтээлийг зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Хангар сайхан бахархал хан уул шиг дүшиг аавдаа зориуллаа. Аав минь нүмерт уран багтдаг, аминчилж хэлэх үг багтдаг, аавын минь нүмерт хайр багтдаг, амьдрал дүүрэх шагнал байдаг шүү аава. Үргэлж үрсийнхэн төлөө байдагт, үргэлж халуун хайран харамгүй өгч байдаг тандаа дэндүү ихээр талархал хайртай шүү үрсэн. Баяртай овдон үрсээс нь ханагар сайхан дэлгэр бахархал танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Улгах ургах улаан нарны нээрэг шиг, уутан Монгол нутгийн минь тал шиг тэнгэрхөх тэнгэрийн нэгэн үйл тэнэн өчөө замтай аавдаа бид хайртай. Хорвоо дэлхийн нэгэн үргэлжлэл хонгорхон үрсээс нь таньдан төрсөн өдрийн баярын мэнд. Дэрдээ харагдах хайрхан оргил шиг бидний лав дэндүү нөмөртэй. Дэртээ зүтгэдэх өндөр оргил шиг миний лав дэндүү ноён нуруутай. Тосгүй ертөнцийн бас нэгэн үргэлжлэл хайртай үрсэн таньдан хайртай шүү ааваа. Гэрлийн хурдаар өнгөрөх богино хон амьдралд минь гэвээ бэлэглэсэн аавдаа бид хайртай. Гэнэн томоогүй замдаа намайг хайрлаж үнссэн гэрэлт хорвоогийн амьд бурхан аавдаа бид хязгааргүй ихээр хайртай ааваа. Энэ сайхан орчлонгийн дэлгэр сайхан бахархал бол та минь юм шүү ааваа. Цэнгэний ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл үе удам тунд тэнгүүсий дурсамж дүүрэн сайхан баярлалаараа та баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн танд бэлгийг эрхэмлэн ханагар сайхан аавдаа зориулсан хайртай үргэлжлэл үрсийнх нь буян зэ өнө мөнх дэлгэр мандаж явах болтугай.